уусан дайн зарлаад 2020 он гэхэд хэрэглэхийн зогсоо гэсэн үндсэндээ глобал гэрээнд л одоо бүгдээрээ нэгдэж орж байгаа юм л да. За бид бас ер нь мөнгө ус ил усаар хэрэглэж байгаа ер нь бол дэлхийд нэлээд дээгүүр зогсож байгаа явж байгаа юм уус. За тэгэхээр энэ конвенцэд нэг одоо нэгдэ ороод хурлаар батлагдах асуудлыг за оюун хурал сайд бас ингээд шуурхаа оруулж ирж байгаа нь бас сайшаалтай байгаа маа. Энэ бас урд нь бас өмнөх сайдны үед бас яригддаг асуудал. Ягаад ч юм бас энэ асуудал их хурал дээр хэлцэгт нь бас хойшлогдод байсан. Энэ бол одоо зөв зүйтэй. За миний хувьд цаашид бид нэг хэдэн зүйл дээр л илүү анхаарах хэрэгтэй байгаа. За 2020 он гэхэд мөнгө устай халуун шилээгээ хэрэглэхээ байя. За мөн одоо бусад мөнгө усны хөлцтэй орцтой ийм одоо техник доног төгөөрөмж бүтээгдэхүүн хэрэглэхээ болиё гэж байгаа. За энийг бол бид бол шат шатаар хэрэгжүүлээд явахд болцоо боломж байна гэж би хувьдаа харж байгаа. За нэгдүгээр өнөөдөр юун дээр илүү анхаарах хэрэгтэй вэ гэвэл энэ мөнгө усны хэрэглээ эрүүл мэндэд ямар хууль бус хэрэглээ эрүүл мэндэд ямар сөрөг нөлөө үзүүлж байна гэдэг тал дээр ерөнхийдөө алт олборлож байгаа тэр хэсэг бүлэг хүмүүсийн дунд нэг багахан мэдээлэл өгөхөөс нийт одоо иргэд маань дэр мэддэггүй. Одоо баг баг жишээлбэл одоо би мөнгө нөгөө халуун шил хагалчаад хэлэн дээр мөнгө ус гүйлгэж ирсэн л үхэд. За тэгэхэд бол бүгдээр мэддэггүй байж. Одоо бол одоо бас тийм байж л байгаа. Тэгэхээр ерөнхийдөө одоо энэ хор хөнөөллийн талаар маш их хүчтэй сурчлага явуулах хэрэгтэй. За нөгөө талаар мөнгө усанд хорцсон усуд бас байгаад байдаг аа. Хорцсон усуд. За мөн ургийн одоо гажигта төрсэн хөөгтүүд энэ тэр бас зөндөө байна. Тэгэхээр эдгээр усууд цаашид эмчилгээ, эрүүл мэндийн асуудал дээр нь бас анхаарах хэрэгтэй байна аа. Энийг бас одоо бид онцгой анхаарч явах ёстой шүү. За гурав дахь чухал анхаарах ёстой асуудал бол ус техногийн катастроф буюу хамгийн том одоо мөнгө усны олборлолт үйл ажиллагаатай холбоотой ослол гарч ирсэн бол одоо 1900 оны ихэр тэр бороогийн алтны уурхаа тэр бороо голын одоо тэнд бараг 10 тонн мөнгө ус хасгалсан мэт илэрсэн мэт юм билээ уран зоог. Эдгээр зүйлийг цэвэрлэх зайлшгүй шаардлага байгаа шүү. Тэгээ энэ одоо асуудал ямар шатандаа явдсан байгаа юм. Энэ үндэр бол онцгой анхаарах шаардлагатай байна аа. Юу хэрэг садаа. За тэгээд дэмжиж байна аа. Зөв зөв оруулж ирлээ.